Хүчин зүрхүүдэд хэхэм харахад инээмсэглэл бүрийн цаана ямар нэгэн гашуун дурсамж. Тэр харцны ард үгээр хэлшгүй хүн тачаа бид хэзээ ч хангалттай ярьж зүрхэлдэггүй сэдвүүд. Өглөө бүр би тэр царайг тольдог. Толны цаана чиний сор мэт сундур төрх сэтгэлийг чинь сийсэн хутга зүрхийг чинь сэвтээсэн дурсамж. Одоо тэр бүгд над руу нүүж миний дотор тэмцэлдэж байна. Усгүй газар ургасан цэцэг услахгүй байхын зовлон мэддэг. Салхинд гандаж нарнаас нүгдсэн сэтгэлдээ гэрэлтэж явдаг. Өвдөж ургасан үндэс бүр нь өөр хэн нэгнээр зөөлнөөр тэврэн. Хайр дутагдсан хөрсөн дунд хэзээ нэг өдөр тэр байлдаг бэлэн. Fuck the silence that kept us bound in chains of our own making. Every dinner table tension, every goddamn morning breaking. Удам дамжсан үр хилэн, үүний төв шиг уламжлагдсан. Нүдөрөх зантах зуршил, гар суухын орон тань босгосон. Аавын ур хилэн түүнийг хамгаална, ээжийн нулимс юу ч өөрчлөөгүй. Бүгд л ийм амьдралыг хүсэхгүй чинь бүхэн газар доор хүндэс шиг гүншигдсэн. Цусан дурлах ой санам шатаж буй тос шиг. 20 жилийн сэтгэл засал юунд ч хүрээгүй. Хаалганы цаана нүгдсэн мангас намайг амилуулсан. Гэхдээ энэ харалтыг маргааш шууд дамжуулахгүй. Эдгэрэх гэдэг амаргүй чих чөлөөр хүргэг. Эмээгийн нүдэнд чинь шаналл байсан. Одоо би бүгдийг санаж байна. Давтагдсан зуршлууд хэв маягуудыг устгахаар гарцоолох өөрийгөө хянах. Fuck these chains that bind our spirits. Time to break free from this curse. Бүгд л өөрийн хяналтыг алдсан байдал уламд орчихсон. Гэхдээ би сонголтын цаг дээр ирчихсэн. Эдгээр чөтгөрийг аваад үхэх үү? Эсвэл тэдэнтэй нүүр тулах уу? Би амар тайван хүсэж байна. Өөрийн зовлон бусдад мэдрүүлэхгүй. Ганцхан гинжийг таслан. Хэний ч сүнс дахиж хоригдохгүй.